Иесус Христийн хожимын үеийн гигантнүүдийн сүмийн Монгол гишүүдийн хувьд түүхэн үйл явдал тохиолоо. 2026 оны 4-р сарын ерөнхий чуулганы удирдлагын хуралдаанаар бүсийн далайн 91 шинэ гишүүн дэмжигдэн батлагдсны дотор Монгол улсаас анхны далайн гишүүн болох Очир Жавын од гэрэл багтсан баярт мэдээг хуваалцаж байна. Энэ нь Монгол дахь сүмийн өсөлт хөгжилд шинэ үеийг нээсэн чухал үйл явдал бөгөөд түүний олон жилийн итгэл зүтгэл үйлчлэлийн үр дүн юм. Ахлагч од гэрэл нь Монголын анхны гадсны ерөнхийлөгчөөр үйлчилж байсан туршлагатай. Сүмийн суурийг бэхжүүлэхэд онцгой хувь нэмэр оруулсан удирдагч билээ. Сайн мэдээг анх хүлээн авсан үеэс эхлэн олон жил үйлчилж мянган хүний амьдралд эерэг нөлөө үзүүлсэн нь түүний үйлчлэлийн бодит жишээг харуулдаг. Ахлагч од гэрлийн бүсийн далайн гишүүнээр дуудагдсан нь Монголын гишүүдийн хувьд зүгээр нэг мэдээ биш, бахархал, найдвар, итгэлийн шинэ эхлэл болон хувирч байна. Мөн эдгээр шинэ бүсийн далайн дотор нам гүрийн надмид далайн 12 дугаар чуулганд Ютагийн бүсэд дуудагдсан байна. Ахлагч нам гүрийн хувьд Монгол Улаанбаатар номлолын ерөнхийлөгчөөр 3 жил үйлчлээд өнгөрсөн 100 үйлчлэлээ дуусгасан билээ.